Улсын хурлын дарга ирэхэн биш үү дээ. Улсын хурлд олгохын бүлгээс улсын хурлын дэд дарагт лавгийн мөнх улсын хурлын гишүүн улсын хурлын хууль зүйн байнгын хороон дарга лавгийн мөнх баатрын нэрийг дэвшүүлж байна. Лавгийн мөнх баатар нь 1977 онд Хөвсгөл аймгийн Цэсрэлэг суманд төрсөн. 1985-95 онд Хөвсгөл аймгийн Цэсрэлэг сумын 10 жилийн сургууль, 1995-99 онд Монгол Улсын Их Сургуулийн Хууль Зүйн Дээд Сургууль, 2006-2008 онд Отгон Дөнгөрийн Их Сургууль, 2015 оноос Монгол Улсын Их Сургуулийн Төгсөлтийн дарга докторантаа суралцсан байна. За, Ил Мөхбаатар нь 1999-2000 онд Хууль Зүйн Яамны Эрх Зүйн Шинтгэлийн Стратегийн Нэгдсэн Төлөвлөлтийн Газарт мэрэгжилтэн, 2000-2006 онд Хууль зүйн дотоод хэргийн яамны гэмтэргээ төрөлцөн зэрлэх зөвлөлийн мэрэгжилтэн ахлах мэрэгжилтэн, 2006-2008 онд хууль зүйн дотоод хэргийн яамны мэдээлэл хяналт шинжилгээ үнэлгээний газрын дарга, 2008-2009 онд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг иргэний бүрдэл мэдээллийн улсын төвийн дарга улсын ерөнхий байцаагч, 2009-2011 онд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг улсын бүрдэлийн ерөнхий газрын дарга, 2012 онд Монгол Улсын ерөнхий сайдын зөвлөх, 2014-16 онд Хөвсгөл хөгжил төр сангийн тэргүүн, 2016-2020 онд Улсын хурлын гишүүн, 2020 оноос өнөө хүртэл Улсын хурлын гишүүн, 2022 оноос хууль зүйн байнгын хороон даргаар ажиллаж байна. Улсын хурлын эрхэм биш үү дээ. Улсын хурлын дэд дарагт Монгол Ардын намын бүлгээс нэр дэвшигч Улсын хурлын гишүүн Лавгийн Мөнх Баатарыг дэмжихийг таахынсаа хүсье. Баярлалаа. За, танилцууллаа. За, нэр дэвшигчээс асуулт асууж үг хэлэх Улсын хурлын гишүүн байна уу?